За намайг Баатар зоригтын Болорчимэг гэдэг. UBS телевизийн TV Miss гэдэг тэмцээнд аягүй зоригтой очиж бүртгүүлээд орж исэн. Тэгээ тухайн үедээ ороод шилдэг 20-д шалгарч илүү та. Тэгээд хасагдсан ч гэсэндээ за би ер нь сэтгүүлч болох юм өстой байна. Сэтгүүлч болохдоо телевизийн сэтгүүлч болъё гэж тухайн үед 2-р курстэй шийдэжсэн. Туршлагагүй жоохон охил байгаа шүү дээ, тэ. Тэгснэ хүнтэй юм ярилцдаг жанрын нэвтрүүлэг хий. Тэр дундаа бизнесийнхэнтэй ярилцдаг нэвтрүүлэг хийгээд шийдээд тухайн үед одоо телевиз цөөхөн байсан болохоор мундаг бизнес эрхлэгч нар чинь ярахад л нөгөө телевизээс ярьж ийн гэвэл тэгээ бас намайг голлохгүй орж исэн бас талархгүй шүү дээ. Би нөгөө айгуул олон амжилттай ажиллаж байгаа хүмүүстэй ярилцж байгаа болохоор тэдний бас нөгөө сэтгэл зүй талаас нь дадал талаас нь айгуул сайн судалж хүмүүст хүргэхийг боддог л да. Яагаад гэвэл ер нь манайхан чи бүгд л нэг гараанаас эхэлж байгаа шүү дээ. Амжилттай явж байгаа хүмүүс биднээс тасраад хол явчаагүй. Яаж сэтгэхэд вэ? Тэ юмыг яаж илүү том зургаар хараад төрүүлж хараад вэ? Тэрийгээ яаж амжуулж чадаад вэ? Яаж өдөр тутамдаа дадал болгож чадаад вэ гэдэг талаас нь илүү судлах дуртай байдаг л да. Нэг юм зөвлөх менторуудын нэг уулзалтанд очисан байхгүй намаа ментор болооч гэд та танилцал маань. Ингээ юм ярьчихсан намайг өө чи чинь бүр ингээд хөтөө сургалт өгсөн юм уу? Тэгээ Монголдоо багшийн дэд төгссөн юм байна штэ. Тэгсэн байж ич бараг бид нартайгаа ингээд энэ зэрэгцээд явж байгаа юм байна штэ гэж ярьж асуужсан байхгүй. Тэгээ ингээд нэрээ би бодоод үзсэн чинь би угаасаа орон нутагт те дормтын дормтой 10 жил төгссөн. Тэгээд одоо хүмүүсийн хэлдгээр багшийн дэд төгссөн. Гэхдээ тэр ер нь хүн явж явж ямар сургууль төгссөн үү, хөдөө төгссөн байна уу, хаан төгссөн байна уу хамаагүй. Хүн өөрөө хичээвэл тэгээд ажилдаа дуртай байвал ажиллаж ин сэтгэлээсээ хийвэл болдог гэдгийг бас тэг яг энэ одоо өөрөөсөө дүү хүмүүст бол хараасаа гэж боддог л доо. Нэвтрүүлэг хийж явах явцад ч гэсэн ингээл утгагүй санагдах хийж байгаа юм маань үн цэнэгүй ч юм шиг санагдах үеийг гардаг л да. Тэгэхээр дандаа нөө өөрийнхөө өөрийнхөө хэмжээнд амжилттай байсан үе дурсаад нэрээ чи ийм үн цэнтэй шүү. Би энийг ингээ хийгээч чадцсан шүү дээ гэж өөрийгөө жоохон өөрөө өөртөө нэг юм өгдөг, мотивац өгдөг. Өргийг анх нээж явах үед амар том сорилт байсан л да. Гэртэ бараг шүний нэг цагаас нь шаарддаггүй байсан шүү. Бол найзтайгаа болроот хоёр. Тэгээ сүулдэ тэр бараг дадал болцсон. Өдөр нь уулзалт хийх ажлуудаа хийн. Нэвтрүүлгээ би чинь оройн сууж монтажлна. Тэгээд мэдээж том зорилго тавих хэвээр би чинь тэнд хүрэх гэж байгаа юм чинь. Гэл тэгээ юмыг бас айгүй сайн төсөөлж бодвол тэ том зургаар харвал бас жижиг зүйлд стресс гэн баг байдаг юм шиг байна. Хувь хүний хөгжлийн сургалт би айгүй их орж байхад өөртөө яаж ихтгэлтэй болох вэ гэд ялангуяа оюутан залуучууд амирыг асуудаг. Би ингээд нэг өөртөө ихтгэлгүй байна гэв. Тэр өөртөө ихтгэлтэй байх чадвар чинь хичнээн үнэтэй сургалтанд суугаад, хичнээн лаг багшаар зөвлөгөө аваад суучдаг юм бол биш. Өөрөө өөртөө том сорилт тавиа. Тэр сорилтынхаа ард гараад те би энийг хийндэ гэсэн бол хийсний дараа тэр өөртөө ихтгэлтэй байдал ингээд баг багаар сууч идэл та. Одоо чи ингээд хичнээн Монголын хамгийн шилдэг бизнес эрхлэгч нартай ярилцчихсан, тэдний ноу хавыг мэддэг юм чинь өөрөө бизнесээ эхлүүлэхээр алаад өгөх бахаал гэж бараг хүмүүс асуугаад байдгийг. Яг одоо тэр бизнес эрхлэгчдийн ярьсан шиг зүйлүүдийг хэрэгжүүлээд явъя гэхээр жоохон өөрөлтөө сэтгүүл зүй, контент үйлдвэрлэгч гэдэг утгаараа. Гэхдээ нэг нийтлэг хэдэн зүйлүүдийг бас бодоод үзэхэд зүгээр л байдгийг. Ялангуяа хүний нөөцийн бодлого те хүмүүсээ яаж доктортой, хүнтэйгээ яаж ажиллах вэ гэдэг иймэрхүү зүйлүүд, иймэрхүү зарчмуудыг нь бол эргээд яг боддог юм биш. Нэрээ хүмүүстэйгээ хүмүүсээ итгэвчүүлэх те шинээр орж ирж байгаа ажилтныг айгүй гой ухтаж авах тэргээ тедэрт нэг юм 2 жилийн дараа энд хүрэндээ тэнд хүрэндээ гэсэн алсын харааг нь харуулах тэр гэдэг ч юм уу тэдний зорилгыг компанийнхаа зорилготой нийцүүлж байнга ярилцчих тэргээд нэг тиймэрхүү одоо зөвлөгөө тэр сонсч исэн зүйлүүдэд бол баг багаар хэрэгжүүлэх гэж хичээдэг. Дардан замаар явсаар байгаа амжилтанд хүрсэн хүн гэж юу нэзэж байдгүй байна гэдгийг ойлгодог. Тэгэхээр та нэвтрүүлгээ бити зогсоогоорой, өшөө ийм гой хүмүүсийг оруулаарай гэж үзэгчээс маш их мессеж ирдэг болохоор тэгэл энэ зорилгоо өшөө яаж илүү гой бүтээлчээр хэрэгжүүлэх үү гэж бодоод хийсээр ирсэн. Бүтээлч байдал гэдэг бол тухайн ажлаа
илүү яаж дараагийн түвшинд гаргах вэ гэж бодоход тэр бодлоос гарч байгаа ур чадвар бүтээлч байдлыг илэрхийлэх бахал та. Бид нар бүх хийж байгаа ажлаа яаж илүү төгсрүү тэмүүлсэн урлаг болтол хийх вэ гэж чи сэтгэлээсээ бодож байгаа тэр бодлоос л бүтээлч байдал гардаг бах. Тэр яаж дараагийн түвшинд гарах вэ гэж байнга л бодож явах хэвээр.